2020 оны эцсийн байдлаар нийслэлд 208,049 гэр хөрөлт хороолт амжирч байна. Харин гэр хороолын газрыг дахин төлөвлөн барилгажуулах төслийн хүрээнд 2495 га газарт 28 байршил бүхий 85 хэсэгчлсэн талбайг орон сууцчлахар төлөвлөд байна. За ингэснээр нийтдээ 123,066 гөрх орон сууцанд орно гэж тооцож байна. Энэ оны 9 сард бидний хийсэн судалгаагаар яг энэ гэр хороолт нийт амьдарч байгаа өрхүүдээс одоо сонгож түүхэр судалгаа хийсэн. Ингээ энд 9342 өрхөөс судалгаа авахад одоо орон сууцанд хамрагдах хүсэлтэй, орон сууцанд орох хүсэлтэй 87.4% нь бол саналаа өгсөн байна. За үүнээс бас ямархуу хэлбэрээр орон сууцанд орохыг хүсэж байна вэ гэдэг судалгааны асуултанд иргэдийн 42.2% нь одоо түрээслэх дэмжлэг орон сууцанд. За газар хөдлөлт хөрөнгө орон сууцаар солих нь бол 29.5% ийм саналыг өгчээ. Мөн ханий материал орчмын орлогод нийцсэн ногоон орон сууц 712, шинэ сүржлийн бүсэд 14,155, солонго 1-2 орон сууцны ороололд 5,002, гэр ороолын газрыг дахин зохион байгуулах хүрээнд 4,000, бүгд найрамд хятад ард улсын буцалгүй тусламжийн хүрээнд баригдах ногоон уур орон сууцны ороололд 1,008 орон сууц тус тус ашиглалтад оруулахар төлөвлөжээ. Хурлын уяараа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батуйсгалан гэр ороолын газрыг дахин төлөвлөн барилгажуулахтай холбоотой ажлын гэсэн байгуулах санал гаргалаа. Ажлын хэсэг байгуулъя. Шаардлагатай бол тэргүүлэгчдийн хурал дээр оруулж ирж Сүхбаатар дарга зөвлөлдөд ямар одоо төлөөллийн бүрэлдэхүүн бий болох ёстой вэ? Магад одоо сая хэлж байна. Нөгөө олон аж ахуйн нэгжүүдийг төлөөлдөг ямар одоо энэ барилгын салбарын төлөөллүүдийг бас оруулах ёстой вэ? Ямар одоо хүндрэл одоо энэ хууль эрхцэн орчинд нь бий болоод байгаа юм гэдгийг бүгд нь одоо авч хэлцээд авч үзээд хурлаараа оруулаад өөрсдөө шийдэх нь хаана нугаа. Магад одоо эрхцэн орчин ярихад сая хуулиудын болоод засгийн газар салбарын яамдуудтай яаж харилцаж ажиллах юм гэдэг энэ одоо чиглэл дээр нь ажиллая гэсэн ийм одоо чиглэлийг хурлаасаа өгье. Засаг дарахт бас саяны тэмдэглэлээр өгье. Өнөөдрийн ээлжид хуралдаанаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчид COVID-19 цар тахлын эрсдлийг бууруулах чиглэлээр нийслэлийн хэмжээнд авч хэрэгжүүлж байгаа ажил. Монгол улсын засгийн газрын 62 дугаар тогтоолын хэрэгжилт нийслэлийн хэмжээнд авч хэрэгжүүлж байгаа ажлын талаар хэлэлцлээ.